сэтгэл маш өндөр байгаа. А энэ арай нэг хизээ босгоод гэж доктор айгүй боддог байсан. А байсгээд баригжаах явсан дондор нар зэрэг хараалаа. Одоо ийм үйл явцтай болж байгаа юм байна. Одоо дуусах төгсөж байгаа юм байна гэд. Өнөөдөр орж ирэхэд бүр шийд мэдээ ингээд зацсан мэрэгжлийн гоо шийд тавьсан, шал малын ног бүгдээр нь огсраад тавьсан. Бөмбөгөө залж өгдөө шүү шийдэр шидэг тэр мэдээж бол үнэхээр маш гоё байлаа. 13-аас 14 он багаараа нэг Америк явжсэн. Тэгэхэд бас нэг Индиана Пейсерс нэг Америкийн талбай дээр очиж бэлтгэл хийгээд тэдгээр шийдэн дээр шидэв. Тэг өнөөдөр яг тийм сэтгэл төрлөө маш гоё байна.